Йоо, авах юм чинь дуусаагүй юу? За багаж авах дутуу байгаа шүү дээ. Юу багаж вэ? Чамд гэрээр дүүрэн багаж байгаа үсттэй. Болоод тэр чи бүү моотноос гарсан үе өнгөрөөсөн багс шүү дээ хараа. Жиртэл хараа үсттэй. Би хан дрилдээд ингээд зогсчиход аав юу гэлээ. Чи ч одоо ямар дрилээр дрилж байгаа төөтөө. Үгүй чи нэг цалин бүлдүүд юм бол ганц шин дрил авч чадахгүй гэж загнаа үсттэй. За тэгээ сонгооч тээ сонго сонго. За баярлалаа хараа. Яа. Яа. Хаах. Энэ хараач одоо яг энэ залуучууд энийг бариад байгаа байхгүй яг моотод орж байгаа тэр хөрөө байхгүй хараач. Ой ой ой. Хаачих чинь энэ гардаг алга байдгийг. Би гарахгүй зүгээр алхаад харагдаж шүү дээ. Хүмүүнээс хараач дээ. Ямар сони юм бэ? Үзчихээн миний дөө. Ямар сони. Хараа энэ өстө гоё хөрөө өгөөч. Зүгээр юм байна. Энэ зогч нөхөө. Урдаасаа дайжгүй шүү. Гайгүй нөө. Аха. Араас ямар вэ? Араасаа ч гэсэн. Зүгээр зүгээр үү? Юм барьсан юм шиг харагдаж байгаа шүү. Аха. Хөө чи толинд ороод хараад үзээч. Тэгээд. Йоо ёо ёо ёо. Хой. Ява. Энэ солилцох энэ бацаануудын барьдаг хөрөө шүү дээ. Оо ямар маягтай юм бэ? Тэ алийг үзэх юм бэ? Ой энэ наадлын хөрөг автлаа. Наадлын. Тий. Наадлын үзэх. Оо чи одоо хөшөө мөшийн ямар хамаагүй татсан бэ? Хүн амтай харна шүү дээ намайг. За юу сүртэй хин чамаа гардیں۔ За л хурдалж үзээ маяглах яах вэ? 44 минь чамаа дагаж явсаар байгаа зүгээр өнөөдөр чи ингээ хөлийнхөө давхаа гэртэл дэлгүүр эслэн шүү зүгээр. Өө хөө чи одоо уурлаад байгаа юм уу? Үгүй чи хурдлал да нэг юм сонгох гэж ямар удаа маяглалт юм бэ чи одоо? Тавхаа нэргийгүй байх тавхаа нэргслээ гэж яриадах юм аа шүү дээ. За хурдлаа хурдлаа. Болио болио. Заавал хэрүүлтэй хараалт ингээ хөрөө авч явах юм шаардлага. Үгүй юу сүртэй чи одоо? Чи энэ чи одоо хэрүүлийн бузар шингэн шүү дээ чи. За яшгаа бузар шингээд явах. Шингэн өө. Юм өрөөж чад ингээд явж байгаа гівд гацаа тэгээд хугараа авчихна. Өө хэрүүлийн бузар. Йоо ямар сүртэй юм бэ чи одоо? Би чамайг нэг өдөр одоо хөрөө сонгоод өгөөч би чамд гуйсан биш гай боллоо шүү дээ. Би бусад айлын нөхрөөчийг одоо бүхэн нүтэн багсны өрөө чамаас нэхээгүй үстэй. Жиртэй хараа үстэй. Зурагтар дуучин болтын гэж гарч исэн. Хаалга татлаа бүхэн нүтэн багсны өрөө. Захилгаан багаж гар багаж. Тэгэхэд над юу вэ? Сургууль татлаа нэг баг нэг атерик нэг хатаас тэгээд болоо. Йоо за за би ерөөсөө уурлаа шүү дээ. Би чам хурдлал гэсэн байхгүй юу? За тэг нэг юм сонголт нэг юм авчаач та юу авах юм? Алиг авмаар байгаа. Энэ шпатлыг үзье та. Би яг над яг иймийг чамаа наран тулд авч өгсөн санагдах наран тулаас. Оо тэр чинь комисыг гоц шүү дээ. За комисыг нь ямар хамаатай наа чи хугарч өнгөрчээгүй ингээд болж л ивэл яа. Тэнэртэй дагаж комисыг чи адилхан нэг сонин үнэртэй байдаг байхгүй. Энэ хараа үйлдвэр үнэр шат ондоо байхгүй. 100 одоо хүн амьтан харахад юм болцсон юм шиг харагдаж шүү дээ. Аа. Солиор үз. Төөтөө зүгээр солиор үз гинэ. Аа. Ойр юм болцсон юм харна шүү дээ. За тэгээд тэр тал руу ороод үз. Аавал аав авахгүй бол хурдан гарч үзэж ядаргаа. Je t'aime. Je t'aime. Oui, je t'aime. Moi non plus. Oh, mon amour. Comme la vague. Сайн байна уу та? Ой. Сайн сайн байцгаана уу хонгорууд минь. Манай дэлгүүрээр өөрчлөлж байгаа тун их баярлж байна надтай. Тэгэлгүй яах вэ? Уучлаарай. Танад алах байгаа юу? Бага бага. Хурдан хурдан хурдан. Ой, ямар халуун юм бэ? Oui, je t'aime. Энэ яаж? Ай. Энэ шүүгч хүний алах мөн биз дээ. Тэгэлгүй яах вэ? Энэ алхыг бариад нэг поз аваадах та. Аа, би танд энэ алхны хийчлэлийг бас танилцуулчих. Ой, болж байна. За. Энэ алх маань 2013 оны шин загварын алх байгаа. Ой. Тэгээд юу модын штэ. Ой. За тэгээд энэ урд нь ирцэн. Оо. Хамгийн гол нь энэ дээр Гүчи гэж бичсэн. Ой. Гүчиг алах тий Гүчиг алах. Ой. Гоё алах. Ямар гоё. Алив чи бариад нэг поз авда. Ямар хуу базах уу? Тачаанго. Тачаанго тачаанго юу? Аа, ой, ямар заваа юм бэ? Алив та. Хашаа аваад. Алив чи бариад. Тэгэлгүй яах вэ? Ой. Яа, на бас нэг тэнэг юм. Ой, яна уучлаарай. Хүй. Хүй, хүй. Өөй, хүн дуудаад байна. Нааш та. А? Хурдан ирээч хүн дуудаад байна. Оо яах вэ хараа? Хөөч өч. Юм гоё. Уучлаарай, манай нөхөр Яг танирхуу биетэй байхгүй юу? Оо за. Тэгээд би нөхөртөө харин нэг алах сонгох гээд Аа за. та энийг бариад нэг поз бариадах та. Ой, уучлаарай. Манай нөхөр солгоо хүн биш. Баруун гартаа бариач. Чи манай авгаа загныг уухад одоо та юу вэ? Одоо шүү дээ. Нэг тийм шүүгч хүн шиг ширүүн харж агаад. Ой, гэдэг цохиоцох та. Ямар хүн шиг гинэ? Шүүгч хүн шиг. Шүүгч. Ой, болчин. Аль одоо нэг цохиоцох. Ой, ай, ямар гоё. Ой, ой. Ой, одоо хоёр гараараа. Ой. Ой, Ой, ой. Ой, чи. Үш. Энэ ямар тэнэг юм бэ? Яна. Уучлаарай. Яста. Сайхан болчлоо. Энэ алхыг авъя да. Нааш чи. Яс ичдгүй чи одоо. Яаж хөдөлж яаж дуурайд байгаа юм? Гөөгөө энэ хүүхний хүслийг биелүүлж штеп. Бити олон юм яриад байгаа чи зүгээр. Гөө чи хоёр гараар ингээ өөрөө ирэхгүй л гэж штеп. Болооч чи. За баярлалаа. Гаргаад өгөө. Хэрэггүй дээ хонгорууд минь. Явт мод солиоруулах юм аа. Чи одоо юу дам бэ? Гөөгүй яас муухай өөхөн бэ л гэж штеп. Бушуу нэг юм аав тэгээ явъя зүгээр. Үгүй юу хамаг. Хоёр юм авахгүй бол гаралтаа юм зүвтээ дууслаа хөөе. Хөө энэ хараа. Энэ нөө Оросын телевиз дээр рекламдаас хөрөө штеп. Энэ яг сүүлийн мод. За тэгээ наадхаа аваад. Энийг ав. За энэ үуч. Энэ өрөөгүй. Тий. Энэ маад ганцхан байгаа. Тэгээч бас захиалах төгрөө байхгүй. Үгүй тэр нь ямар амаатай одоо биччих наадхаа. За би авна штеп. За яасан миний захиасныг авчирсан уу? Сайн байна уу та? Таны захиалсан хөрөө чи яг энд бэлэн байж байна. Оо наадхаа юу яаж хайрцаглаад боочих заяа. Тэгээ манай гэрлэн өргөлчих би чам картаар тооцсон. Өө тэгэлгүй яа. Өө наа чи би авч байгаа штеп. Юу ярьж байгаа юм бэ чи? Балаараа. Хөөе хөөе. Яасан гинэ энд янз бүрийн проблем гараагүй. Гөөг уучлаарай. Би энэ хөрөөг худалж авч байгаа аахгүй юу? Та хоёр уу? Яа. Ой, энэ чи брендийн дэлгүүр. Энэ зах биш. Этели базар. Юу яриад бэ? Үй, та хоёр тэгж хамаг амьдралаа өрн таран хийж ийм LV-гийн хөрөө авах шаардлага байна уу? Үгүй яана. Тэр нь юу юм? Наа чи Луи Виттоны хөрөө ойлгож байна уу? Хоёр хөрөө. Та хоёр чиг улсад ийм хөрөө авдаггүй. Үнийг сонсоод чихнээс чинь булаг гойчих вий дээ. Чи одоо юу гэдэг аа? Тэ битэр шиг хүмүүс авахгүй. Өөр хин авд энэ чи. Тавьчих миний дөө, тавьч тавьч заяа. Үгүй ямар хүмүүс авд энэ наадах чи? Энэ чинь гişүүд болоод баян мөнгөтэй улсууд авдیں۔ Ойлгосон? Үгүй энэ ямар дургу үргэлж авд юм бэ? Чи яах гэдэг юм бэ? Тавь. Аваад ир. Энэ хөрөөг чи битэр авцаа ойлгосон уу? Тийм штеп. Хүчи. Хүчи. Яаж байгаа юм бэ? Яасан? Хүчи. Эрэгтэй хүний гарлуу эмэгтэй хүн би цогч байгаа юм уу? Юу сүртэй? Чи өөрөөсөө л болоо үсттэй. Чи ихлээ үсттэй. За, за би чамд нэг юм хэлчихье заяа. Намайг ч гэсэн өмгөөл чамааглах ихнэр гэж хүн байдэн шүү за. Би чамайг харна заяа. Чи зүгээр би чамд заяа. Байж чи за. Нана байж заяа. Юу вэ? Ямар шал. Байна уу? Мөртэй залуу байсан. Хараа машины тавьчид ороод иртээ. Хэнт гачин хүүхэн намайг дарамтлаад байв тий. Аа яа дарамтлаад тий. Худлаараа минь өгшөө. Харнаа би чамайг заяа. Харнаа. Заяагүй шүү дээ чи одоо. Өөрөө нэг гац дэлгүүр ороод хөрөө аваад гараад чадахгүй байх уу чи? Чи юун дээр одоо уурлаад байгаа юм? Хин ууралсан чи? Чи ганц удаа дэлгүүр дагуулж явсныхаа юу гэж бодоод байгаа чи? Яагаад асуудал үүсгэхэд проблем гаргаад байгаа юм бэ чи? Яасан бэ чи? Энэ хүүхэн чи хүн дарамтлаад байна чи. Хүний ихтер юм бол хэлэлтэй энийг юм. Дарамтлаад байна. Дарамтлаад байна. Али би ууцсан. Гар марлуу сая зөглөө шүү дээ чи. Гарлуу зогсон юм уу? Уучлаарай яагаад нөхөр дээрлэхэд вэ? Уучлаарай дээрлэхэд байсан хүн алга. Тэгээ яагаад манай нөхрийг авах гэж байгаа хөрөөг бариа зогсож идэг вүлээ? Уучлаарай танай нөхөр авах гэж байгаа гэж бид нар дааж мэдсэнгүй л энд өлгөтэй бахаар нь давчлаа. Аа тэгвэл одоо буцаагаад өгчих. Бид хоёр аль 2 3 хоногийн өмнө авах гэж төлөвлөсөн байсан. Өө чадахгүй би нөхөртөө авч өгмөр байна. Би авч өгөх гэж чинь. Би авч өгөх гэж чинь чинь. Чи одоо яагаад над руу орилоод байгаа юм? Чи гэж орилоо үстэй. Яана ямар муухай бүдүүлэг соёлгүй хүүхэн бэ одоо. Үгүй яана өөрөө соёлтой. Гэхдээ амтай хүнийг ам хэлээр учраа очих гэсэн өөдөөс орилоод байх юм. Хөөе над хөрөөг чи би нөхөртөө авч өгөх гэж чинь. Би авах гэж чинь тэ яах гэдэг. Чи яагаад өөдөөс орилоод байгаа юм бэ? Ямар эвгүй юм бэ? Одоохон заяа харин. Энэ ямар үнэтэй хөрөө юм энэ дөө? 3 сая 500. 3 сая 600 давъя. 3 сая 600 шууд биччих. 3 сая 615. Хидэд гинэ чааваасаа тийм хэмжээгийг нь харж гин үү? Миний хань юу яа? Гацтал нь дээш нь үнийн шид. 3 сая 700 давъя. 3 сая 700. 3 сая 715. Өө хараа энэ амар үнэтэй юм шүү дээ. Тухай хүчтэй тэнгээ. Шарна авна наадах чинь заяа. Тухай чи. Яасан шүү. Нөхөр чи авахгүй гэдэг юм биш үү? Би авах чинь. Би нөхөртөө уул нь авч өгмөр байх юм. Чи одоо юу гэдэг юм бэ? Чи одоо Та хоёр дээрлэх гэдэг юм яах гэдэг юм? Хин чамайг дээрлэхсэн их хөөе. Би Чи харин би чамтай ивэр ярьж чи яаж яриад байгаа юм? Зарим бит хоёр авчлаа гэж бодоо биш. Би авах гэж гэж тэгвэл. Би авлаа гэж. Чи яах гэдэг юм? Чи яах юм? Чи яах юм? Чи тэнийг шалтаа охид чи яагаад байна чи? Муу альтайгаа харьцаад байхад. Чи намайг одоо тэнэг охиноор дууддаг хибэ. Чи яаж юм? Ярьж та. Яах чи? Яах Үзгүй. Үзье. Үзгүй аа. Чамаас ай гэж байхгүй. Йоо ойрт хүнтэй зодтолдог үнийг сексид зодтолж яваа гарыг. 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 Ош гарыг. Чи над ихнэр мөхнөр авал та чи. Чи аваач өөрөө. Чи авчи. Чи ав. Йоо ёо чи өө. Йоо ёо чи өө. Бололцоо. Штэ. Битээ шалчгадаад хэрүүл хийгээд байлаа чи. Чи тэг ажлгаа алаад өгөлтэй. Байж л та би ихнэрийн нүдээ тхий байж би. За болоо болоо шиг. Тэг амд орох юм байна шиг. Болоо. Битээ хориод бариад байлаа чи. Та нар ингэж гар хөл хорьсоор угд гай болдог биз дээ пойл зодоонд. Тэгээд би нүур амруугаа зохиолдог биз дээ. Шалчганаад айгу тэнд очоо байж би өөрийгөө мэдчих мэдүү. Чаавста байж. Чи яах юм хөөе? Чи яах яар? Чи араа харж амьдраараа заа юу? Энэ одоо Чи хин бэ? Чи одоо сүрдүүлээд байгаа хий чи өөрөө. Чи хин. Чи өөрөө хий. Чи хий. Өө чи сонсгологийн солгоо солонгоо гэж сонсоогүй юу? Аа мэдгчгүй юм байна заа юу? Чи тэгвэл баг тойргийн балер тавькагийг сонссноо чи? Сонсоогүй юм байна. Ёстой ойрт хүнтэй зодтолдог бүр Аазгаа хөдөлчихлөө. Хоёлаа гарья. Үсдэггүй муумдгүй үзүүл үзээ нааш гарыг. Йоо, хашгад соёлтой байр хүмүүс тох энэ арайч тэнэр. Чи над ихнэрээ Чи авал. өөрөө. За чи илүү цаашаа. Маччлаас дээ. Өө чи хой им юм уу эрт гэдэг заа юу? Чи ягаад эргэтэй гар хүрч байгаа юм чи? Гогжиш хоёр өөрсдөө ихтэй үзсэн. Би чамайг нэг үсэж яагаад нэгэд өшгөтөн заа юу чамайг. Өө им мод чодоо хөтөн шүү бас. Манай нэг автаа. Хөөе. Би чамд нэг юм хэлчих үү? Юу? Чи намайг үнэн барахгүй заа юу? Йоо, Би харъя. чамайг үснээс чи барьж байгаа ханд савна шүү заа юу? Йоо, хин хэнийг Чи ёстой мэдхгүй байна да заа юу? Харин чи намайг хэлдэ. Баг тойрогт яаж явснаа би чамд ярих уу аа? Зүгээр гачин болгон шүү чамаа Би заа. их чинь Дууга, хөл гар, их гар, чинь гар, хөл гар. бомбын шигшээ багийг зоддог байсан шүү заа юу? Дууга, Чи үнэхээр гараа. барахгүй заа юу? Ямар муухай байдал. Хаттай уучлаарай. Манай дахиад нэг байсан юм байна. Яса? Дахиад энэ хөрөө яг дахиад нэг байсан юм байна. Уучлаарай. Дахиад байсан юм байна. Тийм бэ. Бү та нар одоо ямар тэнэг юм бэ? Баг тойргийн хамаг юм яриулчих тэнэгүүд чи аль руу Юу гаргаад юу ирэх вэ? хамаг юм ал ярьчих чи одоо. Чи яах юм энийг авах юм авахгүй юм тэгээд. За чи юу сүртэй юм чи нэг 4 5 сая төгрөгийн юм авчих чад нэг хүнд юм авчихсан юм шиг зүгээр. Яшиг зүгээр чи өөрөө машина бариад яваараа би харьлаа. Үгүй миний дөө. Чи өнөөдөр хазтай байна заа юу? Их чин чамд эцсийн үгээ хэлчих үү? Тэг. Халахын шоронд хэн хөлөөж хийхээ үзнэ заа юу? Юу ч. Араа харж амьдраараа миний дөө заа. Ой араа нь би хардсан шүү дээ. Чи дугаа бай заа юу? Аа за. Юу таныг гаргаад вэ? ирэх. Энэ одоо ямар балер хөвгтэй амт юм бэ? Балер мус амт дээрлэхгээ ядчих юм. Шиг л шүү дээ мус амт юу идэр? Энэ дэлгүүр чи одоо ирлиз мордын уралдаан болоод өнгөрвөө яваа. Хэ. Хамран затлаа ямар амар юм орж ирвэ чи одоо. Йоо. Хайраа. Энэ чи амар үнэтэй өрөө юм шүү дээ. Гэтэ яах гэж ийм болтлоггүй амтанд хэрүүл хийлгэсэн. Би яаж мэд юм бэ чи? За яад юм бэ? Яад авчаач тий. Ав заа юу? Үнэн гэж үү? Үнэ үнэ. Яад юм? Хүний нөхрүүд энэ байтгал хөрөө барьд юм билээ. Миний нөхөрний ганц удаа нэг ийм хөрөө барьчихад яад юм? Аваа ав. Тэгээ авч өгч байгаа мó? Авч өгч ийн харин. Хүй. Харин энэ сарынхаа байрны мөнгийг яах вэ? Тэр ямар хамаатай юм бэ? Тэрийг би зогсоолно шүү дээ. Надад итгэх заа юу? Тийм үү харин. Яах ч олон нэг арх уу. Там дээрээ цовдлолцсон юм байна л да.